За бидний хөтөлбөрөөр авч хүрэлцэн ирсэн баярлалаа. Монгол банкны хэлтэд хариуцлагатай зарчим хуурын цар бүр зөвхөн байгуулдаг ээлж хэвлэлийн урлаа эхлүүлж байна. За манай өнөөдрийн хэвлэлийн уралд газар хэлтсэн захирлууд оролцож байна. За би хэвлэлийн урлын эхэнд манай хэвлэлийнхнээс бас сүүлийн нэлээд татамжтай ярьж байгаа ипотекийн санхүүжилттэй холбоотой багахан мэдээлэл өгье. За Монгол банк ипотекийн зөвлөлийн хөтөлбөрийн хүрээнд 2018 онд нийтдээ 310 тэрбум төгрөгийн санхүүжилтийг 4683 зээлдэгчд олгосон бөгөөд үүнээс Монгол банкны их хүсрээс 191.3 тэрбум төгрөгийн санхүүжилтийг за засгийн газрын хүсрээс 118.4 тэрбум төгрөгийн санхүүжилтийг тус тус олгоод байна. За эдийн засгийн банк орны 35 дугаар тогтоолыг үндэслэн засгийн газрын орон сууцны хөнгөлөлттэй зээлийн санхүүжилтийн журам болон Монгол банкны ерөнхийлөгч сангийн сайд хамтарсан тушаалаар Монгол банкийг орон сууцны ипотекийн санхүүжилтийн тогтвортой тогтолцоо бүрдүүлэх хөтөлбөрөөс гарах төлөвлөгөө тус тус батлагдсан байгаа. За үүнтэй холбоотойгоор засгийн газрын их хүсрийг Монгол банк банкуудад одоо дамжуулан зээлүүлэх гэрээ боловсруулж 2019 оны 2 дугаар сарын 20-ны өдөр сангийн сайд барилга утаа байгуулалтын сайд Монгол банкны ерөнхийлөгч нар гэрээ шинжилсэн байгуулсан. За энэ гэрээ болон батлагдсан журмын дагуу хөтөлбөрт оролцогч талуудын хооронд байгуулах орон сууцны ипотекийн зээлийн санхүүжилтийн ерөнхий гэрээг шинжлэн байгуулахаар талууд хамтран ажиллаж байна. За гэвч Монгол банкны хөтөлбөрийн тасралтгүй байдлыг хангахын тулд одоогоор хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа журмын дагуу 2019 оны 1-р сард нийтдээ 277 зээлдэгчийн 15.8 тэрбум төгрөгийн орон сууцны зээлийн их хүсрийг банкуудад олгоод байна. За хоёрын дагуу 2-р сард олгох 16 тэрбум төгрөгийн их хүсрийг 9 банкын хуваарлан 210 зээлдэгчд олгохоор бэлтгэл ажлыг нэг хангаад ажиллаж байна. За дараагийн та бүхэнд өгөх мэдээлэл бол банкны хөгжилд 95 жил аяны талаарх төвчм мэдээлэл байна. За 2019 онд Монгол Улсад банкны салбар үйлчлэгчсний 95 жилийн ой тохиож байгаа. За энэ тоолболт бол Монгол банкны ерөнхийлөгчийн тушаалаар банкны хөгжил 95 жил аяныг 6 сарын хугацаанд зохион байгуулахар зарласан байна. За энэ онд Монгол Улстай холбоосны санхүүгийн байгууллагууд Монгол банкны салбар нэгжүүд за мөн нийт арилжааны банкны төлөөлөл оролцож энэхүү аянд улс орон даяар хэрэгжүүлэх юм байна. За банкны хөгжил 95 жил аяны хүрээнд иргэд олонэгдэд за мөн өсвөрийн хүүхэд залуучуудад банкны салбарыг өсвөлөгжүүл бүтээгдэхүүнчлэгийг танилцуулахаас гадна за тэдний санхүүгийн боловсролыг дэмжих чиглэлээр тал бүрийн ажлуудыг улс орон даяар бид нэр зохион байгуулж байгаа. За тухайлбал Монгол банкны сөрөмчдөд одоо тогтмол зохион байгуулдаг байсан эрдэм шинжилгээний баг хурлууд, сургалт уулзалтууд мөн агуулгын хэлбэрийн хувьд одоо баяжигдчих улс орон даяар одоо хэрэгжиж байгаа гэдгийг энэ ташрамд хэлбэр хөсж байна. За энэ төвлөрийн урлагийн дараагийн хэсэгт эхлэлцэн захирал Бацуурын тавхын судалгаа статистикийн газрын одоо гаргасан тайлан мэдээг сонсгоно. За сайн байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За манлангаас бэлтгэн боловсруулдаг статистикийн мэдээллийн томыг танилцуулъя. За эхлээд мөнгө санхүүгийн статистикийн томоос танилцуулъя. За мөнгөний нөлөөлт буюу М2 мөнгө 2019 оны 1-р сарын байдлаар 19.6 их мөнгө төгрөгт хүрсэн. За энэ өмнөх оны мөнгөөс 24.6% өссөн үзүүлэлтэн. За харин өмнөх сараас 0.9% буюу 168.3 тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлттэй байгаа. За энэ тухайн сарын одоо өөрчлөлтөд гол зөвхөн өөрчлөлт нь бол валютын харилцах 570.3 тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээтэйгээр өссөн байна. За энэ нь болохоор нэг орон сууцны санхүүжилтийн корпорацийн олон улсын зах зээл дээр гаргасан бондын мөнгө банкны салбарт орчихсон байлбатаагаар өссөн үзүүлэлтэй. За төрийн харилцаах 376 тэрбум төгрөгөөр буурсан байгаа. За энэ нь болохоор тухайн сард одоо Монголын үндэсний цагаан сар одоо болсон талбартаагаар иргэд байгуулахын харилцаг данс буурсан талбартаа үзүүлэлт байна. За мөнгөний нөлөөллийн бүтцийг аваад үзэх юм бол мөнгөний нөлөөллийн бүтцийн 51.7% төрийн хадгаламж 15.7% валютын хадгаламж 15.2% төрийн харилцах 11.2% валютын харилцах хэлбэрээр хадгаламжийн байгууллагууд дээр байршиж байгаа бол үлдсэн 3.3% мөн хадгаламжийн байгууллагаас гадуурх мөнгө хэлбэртэй байна. За ингээд харахад мөнгөний нөлөөллийн одоо дээлнх нь бол хадгаламж хэлбэртэй байна. За нэг хадгаламж өөрөөр 19 оны сарын байдлаар 13.1 их найд төгрөг төрсөн. За энэ 0.4% иргэдийн хадгаламж байгаа бол 15.6% байгууллагын хадгаламж бүрдүүлж байна. За тэгээд нийт иргэдийн хадгаламжийн 71.3% нь байгууллагын хадгаламжийн 57.2% нь төргөөр байршуулсан хадгаламж бүрдүүлж байна.
Зээлийн одоо нийлэл талаас нь сая бид нар авч үзлээ. Одоо эхүүсүүд талаас нь авч үзлээ. А тэгээд байршил талаас нь одоо цэн бол банкны салбарын зээл болох хөрөнгө бүрдүүлж байгаа. Тэгээд банкны салбарын зээл 2019 оны 1-р сарын байдлаар 17.1 их нийт төгрөгт хүрсэн байна. За энэ өмнөх оны 26% гэсэн үзүүлэлт тэгвэл 17.1 их найд төгрөгийн 8.9 их найд төгрөг нь иргэдийн зээлийн үлдэгдэл 7.9 их найд төгрөг нь одоо хувийн байгууллагын зээлийн үлдэгдэл бүрдүүлж байна. За иргэдийн зээлийн үлдэгдэл өмнөх оны 1-9 36% гэсэн үзүүлэлттэй байвал байгууллагын зээл 16% гэсэн үзүүлэлттэй байна. За нийт зээлийн үлдэгдлийн 85% төргөөр болгосон зээл одоо бүрдүүлж байгаа. За харин эрдэн зээлийн дээлэг бүр 98.4% хувийн байгууллагын зээлийн 69% нь бол төргөөр болгосон зээл бүрдүүлж байна. За зээлийн үлдэгдлийн 26% цалин тэтгэврийн хэлбэрээр бол алгасан зээл бүрдүүлж байгаа. За харин эдийн засгийн одоо үйл ажиллагааны салбарын өнгөлөөр ингээд аваад үзэх юм бол нийт алгасан банкудаас алгасан зээлийн 14% нь бол худалдааны салбарт алгасан зээл, 11% нь үйл хөдлөх хөрөнгийн салбарт, 8% нь барилгын салбарт, 8% нь боловсруулах үйлдвэрүүдэд, 7% нь үйл урлагийн салбарт алгасан зээлүүд одоо дээлэн хувьд бүрдүүлж байна. За зээлийн чангараар нь аваад үзэх юм бол нийт зээлийн үлдэгдлийн 14.7% нь бол хэрэгэн зээл байгаа, харин 10.4% нь чанаргүй, 4.9% нь хугацаа хэтэрсэн зээл гэсэн англигт тайлбарлалтай байна. За энэ бол өмнөх сарын үлдэгдэл буюу 2018 оны үеэс бол өөрчлөгдөггүй байна. За нийт хугацаа хэтэрсэн зээл чанаргүй зээлээд одоо эдийн засгийн ямар салбарт алгасан зээлүүд бүрдүүлээд байгаа гэдгээр нь хараад үзэх юм бол хугацаа хэтэрсэн зээлийн хувьд барилга санхүү даатгалын салбаруудад алгасан зээл бол дээлэн хувьд бүрдүүлж байна. За барилга салбарт 37, санхүү даатгалд 20% хугацаа хэтэрсэн зээл бүрдүүлж байна. Чанаргүй зээлийн хувьд бол нийт чанаргүй зээлийн 26% нь үйл ажиллагааны салбарт, 21% нь боловсруулах үйлдвэрлүүдэд алгасан зээл, за 14% нь барилгын салбарт, 8% нь хөдлөх, 8% нь худалдааны салбаруудад алгасан зээлүүд чанаргүй болж ангилагджээ. За нийт хугацаа хэтэрсэн зээлийн 81%, чанаргүй зээлийн 85% нь бол хувийн байгууллагуудын зээл бол бүрдүүлж байгаа. За дараагийн статистик мэдээлэл бол ипотекийн зээлтэй та бүхэнд танилцуулъя. За ипотекийн зээлийн үлдэгдэл 2019 оны 1-р сар эцсийн байдлаар 4.4 их найд төгрөгийн үлдэгдэлтэй байгаа. За зээлдэгчдийн тоо бол 93.9 мянгад хүрсэн байна. За нийт ипотекийн зээлийн үлдэгдлийн 64% нь нэг орон сууцны санхүүжилтийн корпорацд олгосон зээл бүрдүүлж байгаа бол 36% нь бол банкудад байгаа. Ипотекийн зээлийн үлдэгдэл байна. За ипотекийн зээлийн үлдэгдлийн 74.8% нь орон сууцны санхүүжилтийн төвтэй тогтолцоо бүрдүүлэх хөтөлбөрийн зээл бай, 8% хөтөлбөрийн зээл бүрдүүлж байгаа бол 23% нь банкудаа өөрөө эхүүлсээр алгасан зээл бүрдүүлж байгаа. За 2.2% нь бусад эхүүлсээр алгасан зээл бүрдүүлж байна. За тухайн сард буюу 2019 оны 1 сард бол 609 зээлдэгчид 37.9 төгрөгийн ипотекийн зээлийг шинээр олгосон. За энэ 36% хөтөлбөрийн зээл, 64% банкудаа өөрөө эхүүлсээр алгасан зээл бүрдүүлж байна. За хүний хувьд ипотекийн зээлийн жигсэн дундаж тухайн сард олгосон зээл 12.5% байна. За хүний статистик мэдээллээс танилцуулахад тухайн сард татсан хадгаламжийн төргийн хадгаламжийн хувьд бол жинсэн дүндэж хүү 10.9% жилийн валютын хадгаламжийн хувьд 4.9% байна. За энэгийн иргэдээр наад төгсөнд иргэдийн хадгаламжийн жинсэн иргэдийн төргийн хадгаламжийн жинсэн дүндэж хүү 11.4%, харин хувийн байгууллагуудаас татсан төргийн хадгаламжийн жинсэн дүндэж хүү 5.6% байна. За тухайн сард 1-р сард болгосон зээлийн хүний хувьд аваад үзэх юм бол дунджаар банкуд 17.2% чинээр зээл олгосон байна. За өнөөс бол иргэдэд бол 18% жигсэн дундаж хүүн иргэдийн 18% төргийн зээлийн хувьд 18% хувийн байгууллагын хувьд 16.5% зээл олгогдсон байна. За ингэж үлдэгдэлт
одоо тооцсон жигнэсэн хүмүүдийг аваад утсан бол нэг хадгаламжийн үлдэгдлээ жигнэсэн дундаж хүү төвөргийн хадгаламжийн хувьд 12.1 хувьтай байна. Харин валютын хувьд 4.9 хувьтай байна. За энийг иргэдийн төвөргийн хадгаламжийн хувьд 12.1 хувийн жилийн хувьтай одоо нийт хадгаламж бол татсан байна. Харин хувийн байгууллагын төвөргийн хадгаламжийн жинсэн дундаж 11.4 хувьтай байна. За зээлийн үлдэгдэлт одоо нийт зээлийн одоо 19.1 сарын байдлаар банкуд дах зээлийн үлдэгдэл жигнэж тооцох юм бол зээлийн үлдэгдэл банкны системийн хэмжээгээр төвөргийн зээлийн хувьд 17.1%, валютын зээлийн хувьд 10.6% хүртэл байна. За иргэдийн зээлийн жигнэсэн дундаж хувь үлдэгдэл жигнэсэн дундаж хувь бол 18%, хувийн байгууллагын хувьд 15.5% байгаа гарсан статистик байна. За тэгвэл саяны ярьсан статистикийг одоо хүүний тархалтаар наад үзэх юм бол төрөн хэлсэн одоо төрийн хадгаламжийн жинсэн дундаж хувь 10.9% гарсан гэж байгаа нь өнгөрсөн оны мөн үеэс бол 1.81 чуваар буурсан үзүүлэлттэй байгаа. За ингээд та бүхэн тараасан энэ тархалтын одоо зургаас одоо 10-12, 14-16, 8-10 гэсэн ийм одоо хүүхнүүдэд илүү хадгаламж бол тархсан байгаа. За зээлийн хувьд тухайн сард гэсэн Thank you.
давсан зээлийн хүний төлбөр, бондын хүний төлбөр зэргүүдэд бол зардал гаргаж гаргахгүй их гад байгаа тул бодол хангаж болох тасалдалтай гарч байна. За санхүүгийн дансны хувьд бол 1.8% төгбөн тоолын ашигтай гарсан байгаа. За дараагийн статистик мэдээлэл болох одоо гадаад хөрөнгө оруулалтын процессын статистик 2.8% гэдэг үйлчлэн байдлаар гарсан байна. За энэ болохоор одоо процесс 2018 онд бол хасан 33.4 доллартай тэнцэж байгаа. За өөрөөр хэлбэл Монгол улс гадаадаас татсан одоо хөрөнгө оруулалтын хэмжээ, гадагш хийсэн хөрөнгө оруулалтын хэмжээгээс дээрх дөрөв хийсэн 33.4 долларын одоо илүү байна гэдгийг харуулж байна. За гадаадаас оруулсан хөрөнгө оруулалтын дүнгийн пассив дүн бол 39.6 доллар төрсэн байна. За үүний 50% гадаадын шууд хөрөнгө оруулалт, 12% бүтээл хөрөнгө оруулалт, 38% бүтээл хөрөнгө оруулалт төсөлд сэтэлж байна. За активийн хувьд бол 6.2 доллар төрсэн байна. За дээлх нь бол одоо нүүр хэлбэрээр ярьж байгаа. За дараагийн статистик мэдээлэл бол гадаад үнийн статистик нь 2018 бүтээл байдлаар гарсан байна. За гадаад Монгол улсын гадаад үнийн хэмжээ 28.7 тэрбум доллар төрсэн. За энэ нь өмнөх үеэс 832 сая доллар одоо нэмэгдсэн үзүүлэлттэй байна. За энэ нь өмнөх үеэс гарсан бол өөрчлөлтүүдийн тайлбарлах. Төв банкны гадаад үнэ 34 сая доллараар өссөн. За энэ болохоор олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөлбөрийн хүрээнд орж ирж байгаа зэйлийн нөлөөнд тийм холбоотой. За банкны салбарын хувьд болохоор хэмжээ байгуулалтын банкуд дээд гадаад үнэ 78 сая долллараар буурсан байна. За энэ болохоор банкуд одоо гадаадаас авсан зэйлийн үндсэн хөлбөрөөр төлбөр хийсэн талбартаа буурсан. За засгийн газрын хувьд бол 158 сая доллар өссөн байна. За энэ болохоор одоо хөндлөлттэй зэйлийн ашиглах нөхцөл байдлын тайлбарлагдж байна. За гадаадын шууд хөрөнгө оруулалт 357 сая доллар өссөн. За энэ болохоор аж ахуйн нэг компанид энэ хөрөнгө оруулагч хасан. Одоо зэйл нэмэгдэж байгаа, зэйлийн үнийн төлбөр нэмэгдэж байгаа талаар тайлбарлагдж байна. За бусад салбарт бусад 360 сая долллараар одоо өссөн зэрэгтэй байгаа. За энэ нь бол Хөршийн банк 2018 4-р хавтар сард олон улсын зах зээлээр зах зээлдээс 500 сая долларын бонд хэрэгсэлсэн талбартай нэмэгдүүлсэн. Харин аж ахуйн нэг байгууд энэ зээлийн хөнгөлөлт хийсэн одоо бүх зүйл нөлөөлсөн зүйлд байна. За хэл хамсан байлаа. За байна. Тэгэхээр бол 16 оны сүүл
бол та бүхэн мэдж байгаа эдийн засаг маань бол нэлээд эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдал үүсцэн байсан. Тухайлбал юм бол банкны салбарын тогтвортой байдал хэрчлэл үүсцэн. Төлбөрийн тэнцлийн хямрал руу нэлээд төгцсөн. За дээрэс нь төсвийн тогтвортой байдал дунд хугацаанд алдагдах хэрчлэл өндөр байсан. Ийм цаг хугацаа байсан. За тэгэхээр бол 12 жилийнхаа өмнө бодлогын төв банк бол мэдээж хэрэг хамгийн түрүүнд эдийн засгийн өсөлтийг тогтворчлуулах, эдийн засгийн макро эдийн засгийн тогтвортой байдлыг бэхжүүлэх, санхүүгийн тогтвортой байдлыг бэхжүүлэх энэ чиглэлүүдээр бол алхмуудыг бол авч хэрэгжүүлсэн байгаа. За өмнө бодлогын стратегийг өнгөрсөн 2 жилийн хугацаанд тодорхойлохдоо бол 3 чиглэлээр бол тодорхойлсон байгаа. Үүнд бол хамгийн түрүүнд бол бодлогын хөвгөр миний бодлогын хөвг ашиглаж миний бодлого хэрэгжүүлэх энэ стратегийн хүрээнд бол хамгийн түрүүнд бол санхүүгийн зах зээлийн жишг хөвг тодорхойлох. Өөрөөр хэлбэл санхүүгийн зах зээлийн жишг хөв маань макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, нөгөөдөлд нь санхүүгийн тогтвортой байдлыг хангахад юм зохистой төвшин тодорхойлох юм шаардлагатай байна. Өөрөөр хэлбэл альва санхүүгийн бүтээгдэхүүний хөв маань өөрөө тодорхой хэмжээнд тухайн үеийн эрсдэл, зах зээлийн эрсдэл, эрсдлийг агуулж идэх гэдэг утгаараа дээрэс нь бол Монгол банк хайлуулах зээл хадгаламжийн өгөөлөх чиглэлээр бодлого хэмжээнд л авч хэрэгжүүлсэн байна. За эцэст нь бол мэдээж хэрэг зээлийн нийлхтийг өгдөөлөх, нийлхтийг зохистой бүтцтэй болгох энэ чиглэлээр бодлого хэмжээг л авсан байна. За гурав дахь чиглэл маань бол макро зохистой болгох хүрээнд бол бид нар 2017 оноос эхлээд бол энэ бодлогын хууль эрх зүйн орчин бүрдүүлэх, за 2018 онд бол яг хууль эрх зүйн орчныг бүрдүүлсний дараа гарсан бодлогын тодорхой арга хэмжээнүүдийг л авч хэрэгжүүлсэн байна. Энэ хүрээнд бол хамгийн түрүүнд бол санхүүгийн нөөцийг зохистой хуваарлах, банкны секторт эрсдэл хөрөнгөлөх, тас урчлсан зэргийлэх, за бизнесийн зээлийг нэмэгдүүлэх, өрхлөөрийн дамжийг бууруулах чиглэлсэн бодлогын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн. За эцэст нь мэдээж хэрэг одоо эдгээр бодлогын арга хэмжээнүүдийг олон нийтэд танилцуулах, тайлбарлах, бодлогын шийдвэрүүдийн ил тод байдлыг хангах энэ арга хэмжээг бол олон нийтэд танилцуулах сугаар дамжуулж тавтай бол танилцуулж исэн тавхан бол ихэнх нь энэ арга хэмжээнд бол оролцож исэн баха. За үнийн зэрэгцээгээр банк аж ахуй нэгж зах зээлд уралцагчдын хүлээлтийг өдөртөгтэй холбоотой тодорхой арга хэмжээнүүдийг бол зохион байгуулж исэн. За эцэст нь бол мэдээж хэрэг эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, эдийн засгийн өсөлтийг сэргээх, тогтворжуулахад бол мэдээж хэрэг олон санхүүгийн байгууллагын итгэлийг сэргээх, хөрөнгө оруулагчид итгэлийг сэргээх гэсэн бодлогоо хангаж байгаа гэдэг нь очиж хэлжүүлсэн гэж хэлж байна. За дараа нь бол тодорхой илүү тодорхой ярих юм бол одоо мөний бодлого үе болгон мөний хүрээндүүд ямар арга хэмжээ авсан бэ гэхлээр өнгөрсөн 2 жилийн хугацаанд 16 онд бол бид нар 16 оны 8 сард бид нар болгоо 4.5 нэгчээр өгцөн өсөсөн. Энэ нь бол мэдээж хэрэг санхүүгийн банк санхүүгийн секторын тогтвортой байдлыг хадгалах. За дээрэс нь мөнгөний хүндэтгэлийн амжилтлаас сэргийлэх ийм зорилготой бодлогоо шийдвэр байсан. А үүний дараа бол эдийн засгийн банк санхүүгийн зах зээлийн эрсдэл ба тогтворчлууд банк санхүүгийн секторын тогтвортой байдал бий болох хэрэг бид нар бодлогын хувь буцаад бууруулах алхам хийсэн. Үүнээс хойш нийтдээ 4 удаа бодлогын хувь бууруулсан байна. 17 онд бол 2 удаа, 18 онд 5 сард бол 3 сард 1 удаа бууруулах юм бол гарах хэмжээ авсан. За энэ бодлогын үр нөлөө бол эдийн засагт 2017 оны сүүлээс буюу одоо жил гарны дараагаас бол гарч ирсэн гэж хэлж болно. Тухайлбал хэлцээлийн хувь бол 2017 оны 12 за 4-р клаас эхлээд бол буурсан байгаа. За энэ за миний слайд маань гарцсан үү? За тэгэхээр ерөнхийдөө зээлийн хүү бол 17 оны сүүлээс эхлээд буурсан. За тухайлбал энэ нь бол сая ерөнхийдөө сүрэн цахилт тайлбарлсан. Зээлийн хүүний тархалтаас харах юм бол 17 оны дундж хүү бол дөрөвлөл нь бол шинээр болгосон зээлийн хүү байна. Тэгэхээр шинээр болгосон зээлийн хүү бол 17 оны эцэст бол 19% байсан. За 18-ны эцэст бол 16.9% болж болсон байгаа. 2 орчим гэж байна. Тийм. Тэгэхээр энэ маань бол өөрөө үнийн бодлогын хүний нөлөөг хамгийн одоо хэлбэр анхаар илэрхийлж байгаа хэлбэр. Гэтэл бол бодлогын хүү маань өөрөө эдийн засагт бол одоо өнөөдөр нөлөөлөхгүй, нэг 7 хоногийн дотор нөлөөлөхгүй, нэг сарын дотор нөлөөлөхгүй, нэг өдрийн дотор нөлөөлөхгүй. Тэгэхээр үнийг бол жоохон төвчгөн тайлбарлая. Дараагийн дараагийн слайд нь гарах гэж байна.
өөрчлөлтөөр хамгийн түрүүнд бол боломжтой санхүүгийн эрхлүүдийн үнэ нөлөөлөн энэ юу вэ гэхээр мөнгөний санхүү хүн нөлөөлж байгаа нь дараа нь бол хөрөнгө чадвар өндөртэй банкны актив хүн нөлөөлж байгаа юм аа Сэнг газар хөдөлсөн банк дунхны цасны үнэд шууд явж шинэ бол богино хугацаанд за 7 хоногоос 1 сарын дотор нөлөөлөх боломжтой гэдгийг тооцолдог. За үүнээс цаашаа бид бусад хүү урт хугацаатай санхүүгийн эрсдлүүдийн хүн нөлөөлөхийн тулд үнийн бодлого хүн нөлөөлөхийн тулд шууд нөлөөлж чадахгүй нам нөлөөлдөг. Өөрөөр хэлэх юм бол одоо хадгаламж зээлийн хүн нөлөөлөхсөн шүү дээ. Тхийн тулд яадаг вэ гэхэлээ одоо хадгаламж зээлийн гэрээнүүд нь 3 сараас за хамгийн гол нь 3 сараас жил 12 сар 13 сар за хадгал зээлийн хүн зээлийн гэрээнүүд нь 3 сараас 2 жил 5 жил 7 жил хэрэгдэж байгаа. Тэгэхээр бол энэ бүх одоо санхүүгийн хэлцлүүдийн одоо үнэнд нөлөөлөхийн тулд тодорхой хугацаа шаардлагатай болж байгаа. Нэг талаас нь нөгөө талаас нь тэр хадгалах уу хэрэглэх үү гэж шийдвэрийг өрхөөд гарах шаардлагатай бол 800 мянган өрх энэ дээр шийдвэрээ гаргах гэсэн. А дээрэс нь аж ахуйн нэгжүүд хөрөнгө оруулах уу үйлдвэрлэлийн нэмэх үү бууруулах уу гэдэг шийдвэр гаргана. Тэгэхээр энэ шийдвэрт нь энэ бүх шийдвэрүүд нөлөөлөхийн тулд эдийн засгийн мөнгөний болон хүм маань албаар нөлөөлнө. Тэгэхээр бол миний эмпирик тооцооны нөлөө эмпирик тооцооны үр дүнгээс харах юм бол яг бодит эдийн засаг сектор нөлөөлж байгаа мөнгөний болон нөлөөлөл нь нэг чиглэлээс дээш хугацааны нөлөөлөл гарч эхэлж байна. Тэгэхээр бол яг энэ зэлийн хүмүүс харах юм бол сая энэ сүлийг тод харагдсан. За тэр нөлөөлөл нь хамгийн их нөлөө нь бол жил хас 2 жилийн гадны дараа нөлөөлөл дуусах буцаад буурах юм бол таамаглахтай байдаг. За тэгэхээр миний графиктэр бол юу харуулж байна вэ гэхэлээ. Бодлогын хувьд эхлээд бол богино хугацаатай санхүүгийн эрхлүүлэн нөлөөлөл дараа нь урт хугацаатай санхүүгийн эрхлүүлэн нөлөөлөл тэрнийхээ үндсэн дээр бол дотоод төрөл гадаад цэвэр экспорттой нөлөөлж байгаа. Эцэст нь бол дотоод төрөл дотоод юм улмаар инфляцид нөлөөлж байгаа. А харин бид нар мөнгөний болгоор нөлөөлж чадахгүй ямар хүчин зүйлс ямар шонгод байна гэдгийг л доотлын шон нөлөөлсөн байна. Бидний гадаад эдийн засгийн өсөлт, гадаад эдийн засгийн өөрчлөлт бол Монгол улсын мөнгөний бодлого нөлөөлж чадахгүй, төсвийн бодлого бид нар нөлөөлж чадахгүй, өөрөглөл төсвийн бодлого тэлэх, хөрөнгө оруулалт нэмэгдэх бидний тэр нөлөөлж чадахгүй. За барааны үнийн нээлттэй доголдол. Энэ бол манай хамгийн их үүдэн өөрөглөх юм бол манай өргөөрийн юм хэрэглэний бараа бүтээгдэхүүний дийлэнхэн нийлүүлэлтийн одоо болон таханган нийлэлтийн доктортой байх асуудалтай. Тэгэхээр бол энэ асуудал бол мөнгө бодлого төлөж чадахгүй. За дараа нь бол төхөөд үнийн өөрчлөлтөд нийлэх юм болж байна гэдэг хэлэх гээд. За буцаач. За энд бол ерөнхийдөө бол инфляцийн графикуудыг танд харуулсан байна. Хамгийн дээдлийн график бол юу харуулж байна вэ гэхээр за жилийн болон сарын инфляци суурь инфляцийг зорилт төвшөнд харьцуулж харуулсан байна. За 2016 үндсэн жил өргөн барихтаа улс төрөлд өргөн барихтаа бид нар инфляцийн зөрчилтийг бол 8% болгож нэмэгдүүлээ. А гэтээ энийг бол бид нар дунд хугацаанд тогтворжуулах буюу одоо 3-4 жилийн хугацаанд тогтворжуулах ийм зөрчилтийг бол тавьсан. Өөрөлдмөл 8% орчим тогтворжуулах ийм зөрчилтийг тавьсан. Тэгэхээр энэ зөрчилт маань бол ерөнхийдөө өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол одоо та бүхэн зөвхөн сархам бол харьцангуй 8% орчим төлбөлцөх энэ одоо хэлбэлцэж одоо тогтворчж байсан гэж бол төгөнч болохоор байгаа. Гэхдээ биднэрт бол бас асуудал байгаа юм байна. Ямар асуудал байна вэ гэхээр одоо тухайлбал 18-ны сүүлийн үед бол инфляци зөвхөн нэмэгдсэн. Одоо 9.7% болж нэмэгдсэн тухайлбал Улаанбаатар хотын инфляц. За мөнгөний 5.41% бол бурхан бүтээгдэхүүн тайлбарлаж байгаа. Одоо энэ доотлын хажууд тал өснөлтөнд бол хөнгөцийн хөрөнгөөр тодруулсан байна. Тэгэхээр энэ маань хатуу төрш мах шатгуун гэсэн бүтээгдэхүүн өнөө инфляц нь бол 50-аас дээш бол тал 50-аас илүү тайлбарлаад байгаа юм. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр нэгдэн шилхэнтэй нэг удаагийн шинжтэй инфляц бол инфляцийн хэмжээ бол нийт инфляцт бол өндөр хэмжээнд дарж байна гэдэг нь хэлж байгаа. За хоёрдугаарт нь бид нар одоо бид түрүүнх одоо мөнгөний болон нөлөөлөх сувгийг тайлбарлсан тийм. Тэгэхээр мөнгөний болон нөлөөлөх боломжтой инфляцийн хэмжээ бол бид нар бол дээдлийн доотлын графикт бол зураад харуулсан байгаа. Өөрөөрлөх юм бол нэг удаагийн нөлөөг хассан инфляц гэдэг. Энэ маань юу гэж байгаа юм бэ? Ерөнхийдөө бол бид нар аль болох эрсдлийн шилхэнтэй инфляцийг ялгаж авч
харуулж байгаа гэсэн үг. Энэ бол харчингуй алгуур доктортой өсч байгаа одоо бол 4-1 чөйтэй байгаа гэж хэлж байна. Тэгэхээр бол ерөнхийдөө бид нэр одоо эрэлт талаас нь хараа бидний инфляцийн зорилттой мөнгөний болгон шийдвэр гарах тул бидний бол мөнгөд инфляци бол харчингуй доктортой байна гэж дүгнэж байна. Хамсалтайгаар бол нэг удаагийн шинжтэй бол нэлээдэн шалтгаантай инфляцийн түвшин бол харчингуй өндөр байгаа нь бол бас одоо хүлээлтэд сур нөлөө үзүүлэх эрсдэлтэй байсан учраас бол өнгөрсөн 11 сард бол нэмэгдүүлэх шийдвэр бол мөнгөний болгон хороо бол гаргасан. За үүн дээр нэмээд бас гадаад төчин зүйлс бол энд бол нөлөөс үүрэх нь холбооны нөөцийн банк өнгөрсөн бол 4 удаа болгоо нэмэгдүүлсэн нь бол манай төргийн шиг солилцох нөлөөг бол давхар үзүүлсэн толгойтой бас. За дээрэс нь бол тухайн үед бас нүүрсний экспертүүд нэлээд хязгаарлалтад тавигдсан. Дэнцгийн уулархан салтын өсөлт буурах ийм эрсдэл өндөр болсон. Хэзээ нэгэн нүүрсний хязгаарлалт маань хэлийн хязгаарлалт нь одоо бэлгэм тоцоо бас байсан. Тэр гадаад дотоод эрсдэл өндөр болсон инфляцийн өсөлт нэлээд эрсдэлтэй болсон учраас бүгд болов уу гэсэн юм шиг дэрэг болсон байгаа. За макро зөвсөлттэй бодлогын хүрээнд бол 17 онд бол үүнхэд бол бодлогын хууль эрх энэ бодлого хэрэгжүүлэх хууль эрх зүйн өрчлөлтөө бүрдүүлэх гэж хэлсэн. Одоо шалгалтын зүйл арга хэмжээг бол Монгол банк болж хэрэгжүүлсэн. За 18 онд бол нэгэд одоо банкны тухайн хуулийг өөрчлөлтөөр Монгол галбын өсөр шинэ функцийг бол авсан. Өөрөлдөг макро зөвсөлттэй бодлогыг босруулж хэрэгжүүлэх функцийг бол хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Энэ хүрээнд бол үүнхэд өнгөрсөн онд бол 3 шийдвэр гаргасан байна. Хамгийн түрүүнд бол төрлийн үр барилгын хэрцээг мэдээд хязгаарыг 70%, хугацааны хязгаарыг бол 30 сараар л тогтоож өгсөн байна. За энэ талаар бол өмнө нь бол бид нар маш олон одоо тайлбарыг олон зүйл төрүүлсэн сэтгүүлчдээс үргэлжилсэн учраас би бол энэ төвчэн тайлбарлыг яг доотлын графиктор графикоос үл юм маш тодорхойлж байгаа. 16 оны сүүлийн хагас бол хэрэглээний зээл бол огц өссөн. За 17 онд төс 18 дахиад өссөн. Энэ бол одоо 57 оны цаг гарсан. Ерөнхийдөө бол яг хуу тэр өндөр өгцөн өсөлтөө өмнөх одоо 50-аас багагүй бол 47-88 өсөлттэй байсан. Энэ маань бол ерөнхийдөө өрхийн зээл өрхийн өрийн дамтыг бол одоо сүүлийн 10 жилд бол 3 дахин нэмдүүлж байгаа. Тэгэхээр бол одоо Монгол банк үүсэж байгаа юм хэлээр нийт өрхийн өрийн дамт бол нэлээ нэмэгдсэн байна. Хоёрдугарт нь иргэд одоо цалингийнхаа дийлэнх хэсгийг бол өрийн иргэн төлөлтийг зээлийнхаа иргэн төлөлтөнд бол зарцуулж байна. Энэ маань бол санхүү сектор дээрээд эрсдэл хөрөнгөж болох эрсдэлтэй байна гэж харсан. Яг тэгэхээр хэрвээ иргэдийн орлого нэмэгдэхгүй, ажлын байр нэмэгдэхгүй байх үед нь гадаад сөрөг шинг эдийн засгт орж ирэх юм бол эрэгдүүл эрхлэгээ хавих огцон хавих ийм эрсдэл өндөр байгаа. Тэгэхээр энэ маань хин гадаад төсөрөг шинхөр эдийн засаг хямрч эхлэхэд нь эрхлээ хамгтна. Эрхлээ хамгтна гэдэг бол одоо худалдаа, үйл төрөл бүгд хамгтах ийм эрсдэл өндөр гэж байна. Тэгэхээр энэ маань бол банкны секторт эргээд зээл эрэгдүүл зээлийн чанарт бол эрсдэлтэй байна гэж утсан учраас энэ бодлогоо арга хэмжээг бол авч хэрэгжүүлсэн байна. За хоёр дахь арга хэмжээ бол валютын зээл эрсдэл хэмжээг 120%-аас 150% болгож нэмэгдүүлсэн. Гэхдээ энэ маань бол валютын одоо орлогогүй иргэдэд олгосон валютын зээлийн хувьд бол дааж мөрдөхөөр тодорхойлогдсон байна. Өнгөрсөн одоо он жилүүдэд тохиосон хямралын гол сургамж юу байгаа вэ гэхэлэр манай банкны сектор зээлийн эрсдлийг гол хэрхэн тодорхойлж байгаа зүйл нь бол юм валютын зээл эрсдэл байгаа. Өөрөөр хэлбэл дараа авсан зээл бол маш амархан одоо хямрал болоход хамгийн түрүүнд бол чанаргүй болдог. Тэгээд энэ маань бол банкны сектор хамгийн том эрсдэл болдог учраас бол энэ арга хэмжээг авсан нэг талаас нөгөө талаас бол 2017 оны эхнээс бол төргийн шаардлага тогтворч чангараад эхлэхээр бол эрхэд бол валютаар зээл авах эрсдэл нь эрсдэл нь бол нэмэгдсэн байна. Одоо сонирхол нь өөрөөр хүмүүс бол валют төргийн ашиг бол чангарна гэж хүлээгээд эхэлсэн. Үүнтэй холбоотойгоор валютын зээл бол нэмэгдэж эхэлсэн. Тийм учраас цааш дахиад дараагийн хямрал тохиоход дахиад валютын зээлийн эрсдэл өндөр байхаас сэргийлэх тулд энэ бодлого арга хэмжээг авсан байна. За
сүүлийн арга хэмжээ буюу одоо заавал болох нүцгийн хувь хэмжээг бол гадаад валютын хувьд бол төв үндэсний валютаар татан төлөс хөрөнгөөс өндөр тогтоосон байгаа. Үргэлжлэн бол гадаад валютын хувьд 12% төгрөгийн өсвөр үед бол 10.5% тогтоох юм шийдвэр гаргасан. Энэ маань бол за өнөөх шийдвэр бол одоо зээлийн долларчлтыг бууруулах ч гэсэн юм бодлого арга хэмжээ байсан. Энэ заавал болох нүцгийн хувь арга нэг гадаад валютын хувьд өндөр тогтоох юм бол арга хэмжээ маань бол хадгаламжийн долларчлтыг бууруулах ч гэсэн юм арга хэмжээ. Үргэлжлэх юм бол гадаад валютаар татан төлбөр бол их өсөр татах тэр сэтгэлийг банкуудын бууруулах зорилгоны бодлого арга хэмжээ гэсэн гэж тайлбарчилна. За. За, товчхон эдийн засгийн дотоод эрэлтийн тайлбарыг хийх гэж өгч байна. За, бүгд бол өнгөрсөн 17-18 онд бол эдийн засгийн өсөлт бол хөрөнгө оруулалтын өсөлтөөр гол нэгтгэж ирсэн. Одоо ялангуяа уул уурхайн салбарт хэвч байгаа том хөрөнгө оруулалтын нөлөө байгаа. А, дээрэс нь бол мэдээж хэрэг макро эдийн засгийн одоо бодлогын тогтворжуулах бодлогын нөлөөгөөр бол эдийн засгийн итгэл сэргийлж эдийн засгийн идэвхжилт болон гадаад хөрөнгө оруулалтыг татахад бол ирэх нөлөө үзүүлсэн. За, хөрөнгө оруулалт одоо өсөхийн хэрэгэр бол дотоод эрэлтийг маш хүчтэй нэмэгдүүлэх зэрэгцээ импорттэй бол маш их нэмэгдүүлж байгаа. Сүүлийн 2 жилд бол импорт бол өнгөрсөн жил бол сая хэлсэн 36% өссөн. За, тэрний 17 онд л тэрнээс өндөр 40 гаруй евро өссөн байна. За, энэ маань бол мэдээж хэрэг бол өсөлт тэнцлийн алдагдлын нэмэгдүүлэх төлбөрийн төсөл зөрмөлөлийг үзүүлж байгаа. За, гадаад орчин бол өнгөрсөн 2 жилд харьцан тогтвортой таатай экспортын хөрөнгө экспортын харьцан тогтвортой өндөр юм байсан. За, дотоод орчны хувьд бол мэдээж хэрэг сайн хэлсэн. Төсвийн макро эдийн засгийн төсөв мөнгөний бодлого маань бол эдийн засгийн тэр тогтворжуулах чиглэлсэн зөвстэй бодлого бол явуулж чадсан. За, зээлийн хөвөг бууруулах, зээлийн нийлд өсөх, зарцуулах хэрэгслийг хөдөлгөхийг нэмэгдүүлэх чиглэлд бол бодлого явуулсан. Энэ маань бол мэдээж хэрэг эдийн засгийн төвчлэг сэргийг тамийн голч хол нь үзүүлсэн байна. За, цаашдаа эдийн засгийн өсөлт одоо тухайлбал 19 онд бол бидний харж байгаагаар эдийн засгийн өсөлт бол харчмаа тогтвортой тогтворч ийм төсөлтэй байгаа. Энд бол гол нөлөө үзүүлэх юу юм гэхээр бол цалин бол нэмэгдсэнтэй холбоотой хавтад бол өрхийн хэрэглээ бол нэмэгдэн гэж бид нар харж байна. За, дээрэс нь гадаадын шууд хөрөнгө оруулалтууд бол тогтвортой хийгдэн өргөжлөлт хийгдэн үүний хажуугаар бол төсвийн хөрөнгө оруулалт нэмэгдэх учраас бол хөрөнгө оруулалтын тогтворч өсөлт нь маш чанга доктортой байх болов уу гэсэн төсөлтэй. За, нүүрсний экспорт бол үнийн хувьд ч тэр өсөх төсөлтэй, бид хэмжээний хувьд ч гэсэн өсөх юм төсөлтэй. За, уул уурхайн салбарын хувьд бол ерөнхийдөө төсөв өрнөг оролтын өсөлт, за уул уурхайн хөрөнгө оролтын нөлөөгөөр бол өсөлт нь мэл сарахгүй нэмэгдэнэ гэсэн юм төсөлт байгаа. За, санхүүжилтийн их өсрийн хувьд бол бизнесийн зээлийн өсөлт бол нэмэгдэх юм хүлээлттэй байгаа. Харин макро зөвстэй бодлогын хүрээнд авч хэрэгжүүлсэн арга хэмжээний хүрээнд бол хэрэглээний зээлийн өсөлт бол сарах юм төсөлт байна. За, төлбөрийн нөхцөлийн асуудлуудыг бид сайн уцрын зөвлөлөөр ирсэн учраас хэрэгтэй. За, хэлтэсэн баярлалаа. Яа баярлалаа. За, асуулт хариултаа хэлсэ да сутута поэтичный вообще, но вот это вот наша работа, которая была. Когда вот вы видите, а что это за? Так, выбор, строится. Тэгэхээр чинь эпидемик процесс үү? Тэгэхээр хэвчээ. Тэгэхээр бүгд л
Макро төсөл бодлогын хамгийн том өршлөл яг тэр байгаа. Банкны
банкны сектор тавч хэрэгжүүлж байгаа бодлого арга хэмжээ маань бол банкны бус сектор руу одоо шилжих энэ эрсдэл хамгийн өндөр байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол бид нэг санхүүгийн зохицуулах хороотой хамтран ажиллаж байгаа. Одоогийн хугацаар бол одоо банкуд маань өөрсдөө өөрөө л хайрцаг бол тооцдгүйсэн. Өнгөрсөн одоо 9 сарын хүртэл одоо тэрэн дээр бол нэгцэн аргачлал байдаггүйсэн. Тэгэхээр л өөрсдөө зохиогоо ингээл янз бүрийн аргачлалаа гэж тооцдаггүйсэн. Нэгцэн тийм тоо мэдээлж байдаггүйсэн. Тэгэхээр л одоо бид нар бол санхүүгийн зохицуулах хороотой хамтран энэ тэрэн дээр өөрөөлгөө хайрцагны энэ статистик үзүүлэлтийг бол гаргуулах гаргаж авдаг болио банк бусын байгууллагаас гаргуулах энэ арга хэмжээг л ахвалхаар л хамтарч эсэлж байна. Нэгэн дэм үсэн систем нь бол гараан дэрсний дараагаар л бид нар бол шаардлагатай бодлогоо хэмжиг авах энэ чиглэлээр л хамтарч өргөжлөлт ажиллагаа төлөвлөж байгаа. За Монгол улс татгалцаа олон улсын энгийн чиглэлээр ажилладаг байгууллагууд 2013 оноос 2017 онд үүссэн байна. Энэ харилцан үйлчилгээний үр дүнгийн дагуу Монгол улс салбарлах байгууллагууд ажлын төлөвлөгөө боловсруулсан 17-18 онд үүссэн байна. Тэгээд ерөнхийд бол паркын төрлийн аж махан багтаагаад хийсэн ажлынхаа тайлан явуулдаг. Тэгээд энэ ээлжид тайлангаа бид нэг сарын 31-нд хугацаанд явуулсан байгаа юм. Сая яг энэ тайланг асуух шиг боллоо тийм. За яг ижил төрлийн тайланг бол бид нар өнгөрсөн жил явуулсан 18 оны яг 1 сарын 30-нд. Энэ жилийнх нь өмнөх жилийнхаас юугаар ялгаатай байх гэхээр онцлог байх гэхээр бид нар энэ жилийнхаа тайланд нэг 20 үзүүлэлтээр үйлгээгээ дэвшлүүлэх захиалга өгсөн байгаа юм. За яг энэ дээр нэг асуулт гарч ирд магадгүй яагаад бид нар 18. За та нар мэдж байгаа бидний тайлан зард бол ерөнхийдөө яг ямар бэлтгэл ажил хийж байгаа вэ гэсэн яг тэр талаас тайлангаа тавиад явуулсан байгаа. Тэгэхээр 18 онд бол хамтын ажиллагааны зөвлөлийн гишүүн байгууллагууд, үндэсний зөвлөлийн мөнгө угаах төрөнтэй тэмцэх үндэсний зөвлөлийн гишүүн байгууллагууд хамтарч боловсруулсан ажлынхаа тайланг гүйцэтгээд холбогдох одоо хууль тогтоомжинд өөрчлөлт оруулсан байгаа. Мэдээж хууль тогтоомжинд өөрчлөлт оруулна гэж юм яг дагаад журам заавар тий бүх холбогдох баримтууд нь бол өөрчлөлт орсон байгаа. Эдгээр зүйлүүд нь бол бидний үнэлгээнд нэлээд найштай одоо хандлага харуулж тий Монгол улсын засгийн газар ерөнхийдөө Монгол улсын нийт бизнесийн сектор, санхүүгийн сектор одоо энэ асуудлыг ойлгож байгаа. Үүнтэй холбогдуулаад арга хэмжээ холбогдох зохих түвшний арга хэмжээ авч байгаа гэсэн тийм дохио болсон гэж бид нар найдаж байгаа. Тэгээд төлөвлөгөөнийхөө гүйцэтгэлийг бид нар хэнж үзээд одоо ерөнхийдөө нэг 20 үзүүлэлтээр бид нар бол гайгүй үнэлгээгээ дэвшлүүлчих юм байна гэсэн тийм таамаглалтай бол захиалгаа өгсөн байгаа. Тэгээд холбогдох тайланга холбогдох материалуудтайгаа явуулсан байгаа. Тэгээд эхний одоо тухайн манай тайланг бол манай одоо Аз намхан далайн бүсийн бүлгээс томлогдсон шинжээчд бол үзэн хянан. Тэгээд хариуныхаа эхний төслийг бол 3 сарын сүүлээр явуулах юм байна. Тэгээд мэдээж бид нар Монгол улс тэрийгээ хүлээж аваад ерөнхийдөө бол хамтын ажиллагааны зөвлөлд үндэсний зөвлөлөөр хилцээд мэдээж хариугаа нэмэлт тайлбаруудаа бол явуулаад тэгээд энэ цаашаага тэгээд 6-7 сар хүртэл бол яг энэ ажлын явцын югаар хөрвүүлээд явах юм байна. За мэдээж одоо энэ манай Монгол улсын хоёр дахь харилцан үйлгээний тайлангийн үр дүн тааруухан гас нэг та нар бүгдээрээ мэдж байгаа тийм ээ. Монгол банк санхүүгийн мэдээлэл албад та бүгд төрөнд мэдээлэл хүргэж ирсэн. За үүнтэй холбоотойгоор одоо бид нэр
2018 оны 6 сард Парист улсын Фатимийн хурлаар Монгол улс эрчимтэй хяналтанд орсон байгаа. Тэгэд эрчимтэй хяналтанд орсон нь бол мэдээж бизнес, ялангуяа санхүүгийн мөнгөний урсгалын яг доктортой байж дүүжил ажиллагаанд бол сөргөөр нөлөөлдөг нэг юм байна. Аливаа улс харилцан үйлдвэрийнхээ тайлан дээр мөн үнэлгээ авсан тохиолдолд тухайн улс нь одоо мөнгө угаах гэмт хэрэг тэрэгтэй тэмцэх энэ тогтолцоо нь одоо таарах юм байна. Өөр нэг улсад гэмт хэрэг хийгээд түүнээс олсон орлогоо одоо жишээ нь Монгол улсад нэг цайруулад бизнест оруулаад эргүүлээд буцаагаад цэвэр болгоод татаад авчих боломж байгаа юм байна гэсэн тийм сөрөг мессеж өгдгийн дохио өгдгийн. Тийм учраас эрчимтэй хяналтанд орсон гэдэг нь ерөнхийдөө бол одоо бусад манай хөрш байгууллагууд орнууд тийм манай бизнесийн түнш байгууллагуудад бол ерөнхийдөө та нар энэ Монгол улс түншлэн Монгол улсад харьяалагдчихж байгаа бизнесийн нэгжүүдтэй үйл ажиллагаагаа явуулахдаа одоо хяналтынхаа үйл ажиллагааг илүү чанга болгох шаардлагатай гэсэн тийм дохио өгдгийн. Ийм учраас улсууд ерөнхийдөө өөрийнхөө эдийн засгийг өсгөе, өөрийнхөө эдийн засгийг одоо дэмжи, цааш нь аваад явъя, харилцан холбоогоо ахиулъя гэж болж байгаа бол ерөнхийдөө бол яг энэ мөнгө угаах, туризмын санхүүжүүлэлттэй тэмцэх энэ тогтолцоогоо бол нэлээд чанга болгодог журамтай. Тийм учраас энэ ФАТВ-ийн 40 зөвлөмжөнд яг одооний энэ ялангуяа энэ сүүлийн Ирактай холбоотой асуудлуудаар тий нилэн чангатгаад байгаа. Бид нар ч бас энийг дагах ёстой. Үндэ холбоотойгоор манай энэ одоо гадаад харилцаанд ялангуяа одоо энэ гадаад төлбөр тооцоон тийм ээ асуудал үүсэж байгаа. Энэ бол үгүйсэх арга байхгүй, хэцүү байгаа. Тэгээ бид нар бол ямар нэг аргаар энийг бол даваад гарах шаардлагатай. Гэхдээ би танарт онцлоод хэлчихье. Энэ бол монголчуудаас биднэрээс шалтгааллах юм байна. Бид нар одоо яг нэгэнтэй энэ олон улсын эдийн засагт нэгж болоод нэгж болоод ажиллаж байгаа юм бол бид нар яг олон улсын тэр дүрмэрл ажиллах ёстой. Олон улсад баримтлаж байгаа тэр хууль тогтоомж шаардлагууд энэ бол өөрийнхөө хууль тогтоомжийнхоо юмнуудыг бүгд ингэж нийцлээд явж явах хэвээр гэдэг л хэлмээр байгаа юм. За баярлалаа. За баярлалаа. За бүгээр бидний хоёр бол хариулт авахтай гэж бодож байна тийм. За Mass TV News чиглэлийн хариултыг би одоо нэг дуусах гэж байна. За тэр Top News чиглэлийн асуултанд бас тайлбар өгье. Гүн нэг Монгол банкны үйл ажиллагаа, Монгол банк, Ардчил банкны үйл ажиллагаа, бүхэл ажиллагаа зөвшөөрсөн байдаг. Зарим өнгөрсөн онд бол бодлого хөрөнгө хоолой болон хоолойд болж шинжилсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо бидний ажлын хэрэгтэй нь банкны салбарт ажиллах хэрэгтэй гэдэг нь төвөөр хэлж байна. За бусад төрлөөр бол олон талаас нь зөвшөөрөл өгсөн байна. Тэгэхээр банкны энэ дээр бол тийм зүйлүүдийн юм байна гэж бодож байна. Гэхдээ боломж байна. За баярлалаа бидний өсөж байгаа гэж хэлсэн юм байна.